Монголчууд бид өөрсдийгөө илүү гэж боддог. Бид илүү хүчтэй байсан, илүү хурдтай, илүү бяртай байсан. Бас илүү зоригтой, илүү азтай, илүү хөдөлмөрч байсан болохоор дэлхийг эзлэж, тусгаар тогтнолоо олж, нүүбд эзэж явсан. Илүү авьяастай, илүү уран бүтээлч, илүү байсан. Цус орсон дэлхийн хувьсгалын 90 онд бид илүү инэрэнгүй байж, эх орноо ардчлалын замд оруулж чадсан. Бид бүх юмараа илүү энэ үнэн. Гэхдээ өнөөдөр бид бүр илүү ардчлсан байх хэрэгтэй цаг ирж байна. Хүчтэй маны эсрэг илүү хөнгөн байж, иргэддээ илүү хүртээмжтэй ардчлсан намыг цогцлох цаг ирж байна. Илүү хурдан байх хэрэгтэй, ирээдүйн цагт тулж ирээд байна. Ирж яваа цагт бид илүү байх хэрэгтэй байна. Энэ залуус илүү мөрөөдөлтөө, илүү их хүсдэг болоод байна. Өнгөрснөөс илүү мэдлэгтэй, өнөөдрөөс илүү маргаашийн ялалт чухал гэж мэдж байна. Харин бид илүү хийж чадж байна. Илүү сөрөг хүчин байж, илүү хяналт тавьж чадж байна уу? Энэ муу мухаг илүү сайн сайхнаа давах хэрмэлзэл байна уу? Ирээдүйд бид ялах сураа тавьж чадж байна уу? Илүү үйл чадвал таны амьдрал дэвшлиж, эрэх цагийг давах илүү хүчтэй болно. Илүү сайн цагийн төлөө цуг шинжилнэ. Одонгийн цогт гэрэл.